анх нэгдүгээр ангиасаа биш нэгдүгээр ангид 3 онцлог авраг болоод нэлээ хөргөн юу шүлэг уншдаг байж байгаа. Хоёрдугаар ангиас авахлаад ер нь бол гацдаг болсон. Eerүү биш гацдаг болсон гэсэн үг. Тэгээд дөрөвдүгээр анги хүртэл гацаа явж байгаа. Дөрөвдүгээр ангиас авахлаад eerүү болоод за тэгээд 9-р анги хүртлээ eerж явж байгаа. 9-р ангиас ингээд гэж ярьдаг болсон. Тэгээд 2-р курс хүртлээ гэж ярьдаг явж байгаад тэгээ 2-р курсээс авахлаад ерөөсөө ямар ч асуудалгүй болсон. За тэгээд миний хувьд нэг амар эмчилгээ болоод өөр янз бүрийн юм бол тийм одоо эмчилгээ явж, эмнэлгээр явж эсвэл юу гэдэг сэтгэл зүйчлэлээр очиж янз бүр болж байгаагүй. Одоо цэвэр өөрөөрөө гэх юм уу. Ерөнхийдөө зүгээр болсон сайжирсан гэж өөрөө боддог. Тэгвэл энэнд мэдээж нөлөөлсөн маш олон хүчин зүйлс байж байгаа. Маш олон одоо хүмүүсийн хүрээллийн нөлөөлөл байж байгаа. За тэгээд би нэг амар зааж зөвлөөд тийм гэхээсээ илүүтэйгээр зүгээр өөртөө тохиолдсон одоо амьдралынхаа туршлагаас одоо та бүхэндээ хуваалцахад баг тэндээс ингээд нэлээ авах юмнууд байх болов гэж бодож байна. За тэгээд ер нь бол баг энэ яг eerүү гацаагаас одоо зүгээр болсон хүртэлх энэ хоорондох туршлагыг одоо ярьж гинэ гэдэг нь баг миний амьдрал баг тэр чигээр яригдана гэсэн. Тэгээд аль болох ойлгомжтой тэгээд товчхон ярихыг хичээе. За ер нь бол миний eerүүгийн өмнөх гацаа болсон шалтгаан нь болохоор зэрэг яг 1-р ангийн амралтаар 100 гудамжаар явж байгаад нэг тохоонд хазуулаад тэрнээсээ болоод айгаад айснаасаа болоод гацаа болсон. Тэгээд 2-р ангид ороод ерөөсө битүү гацаагаараа одоо 2-р ангид орсон гэсэн. Тэр үед нөгөө нэг хүүхдүүд намайг шоолж гэж ойлгохгүй шоолуулаад байгаагаа ч мэдэхгүй явдаг гэсэн. Тэгээд хамгийн гол нь яг тэр үед болохоор манай бага ангийн багш ер нь бол манай гэр бүлийнхнийг мэддэг таньдаг тийм хүн байсан. Тэрэндээ ч юм уу эсвэл үнэхээр одоо манай бага ангийн багш сайн багш байсан учраас бас тэгсэн байх. Ерөнхийдөө яг манай ангийнханд ингээ нэг өдрийн бүтэн өдрийн хичээлийг баг ингэж сул орхиод яг та нар нэг хамт олон нэгнийгээ ингэж шоолж болохгүй гэдэг тийм нэг юм лекцийг уншиж байсан бохоггүй. Яагаад гэсэн бэ гэхээр нэг өдөр ингээ хичээл орох гэж сууж исэн чинь манай ангийнхан бүгдээрээ намайг шоолцсон. Би дунд нь ингээ гаццсан ингээ би гэ байжсэн. Тэгээ бүгдээрээ шоолцсон байж хах багш орж ирээ бүгдийн загнаад та нар нэг хамт олон байж ингэж болохгүй. Та нар одоо 10 жил ингээд хамт явна. Та нар ингээд нэг хамт олон байж нэгнийгээ доогөлж, шоглож ингэж болохгүй. Ингээд харин ч бусдаас өмөрч ингэж нэг хамт олон байх хэрэгтэй гэдэг юм ярьжсэн байгаа. Тэгээд тэрнээс хойш манай ангийнхан ерөөсөө намайг шоолгоо болсон. Өөр ангийн хүүхдүүд шоолж моолох юм бол ангиар очиж олцдог байсан. Тэгээд ер нь маш гоё хамт олонтой байсан гэсэн. Тэгээд гэр бүлийнхэн бас маш их сонсогч байж чаддаг байсан. Ерөнхийдөө маш их ойлгодог. Ерөнхийдөө тийм чи бол гацаа юм гэдэг тэр чи гацаа ухраас гэдэг тэр мэдрэмжийг ерөөсө төрүүлдэггүй, аль болох сонсхийг хичээдэг, хүлээдэг, намайг юмаа ярьж дуусахыг хүлээдэг. Тэр зам манай ээж бол нэлээд их ажилдаг байсан л да надтай. За тэгэж явж байгаад 4-р ангид орлоо. За тэгээд 4-р ангиасаа шууд 5-р анги ялсаа 6-р анги руу орсон гэсэн үг. Тэгээд 6-р ангид ороод ирсэн чинь ээрдэг болж байгаа. Би гэл те. За тэр хоорондохыг бол бас нэг амар сайн тод сандгүй. За тэгээд 6-р ангид орж ирээд явж ирсэн чинь ерөнхийдөө нөө тэр үед чинь уран зохиолын хичээл болдог. Монгол хэлний хичээл дээр илүү нэг зохион бичлэг хийлэгдэг. Одоо янз бүрийн байдлаар ийм бичих юмнууд байдаг гэсэн шүү дээ. Тиймэрхүү юмнуудыг юу нэлээд сонирхож бичдэг байсан. Тэгээд өөрөө унших гэхээр уншиж чадахгүй. Баг хичээлийн одоо 40 минут тэр чигээр өнгөрөх гэдэг гэсэн байхгүй. Тийм учраас хажуудлынхаа хүүхдээр уншуулдаг. Эсвэл багшаараа уншуулдаг байсан. Тэгээд яг хажуудлынхаа хүүхдээр уншуулах юм уу эсвэл багшаараа уншуулахаар яг тэр хүмүүс одоо уншихтаа миний нөө хэлэх гээд байгаа санааг илэрхийлж чадахгүй. Яг уу ингээд зүгээр уншиж байгаа ч гэсэн гэлээ ингээд нэг юмыг ингээд хүнд хүргэж унших ингээд тал дээр миний сэтгэл дээрээс хүрдгүйсэн бохгүй. Тэгээд тэрэндээ амар бухимддаг, шаналдаг. Тэгсэн ч гэсэн одоо бичээд байдаг байсан бохгүй. Багш маань маш их урамшуулдаг байсан.
сайн бичиж шүү болж шүү гэд. Тэгэж явж байгаад манай ээжийн дүү манай ихч нөгөө нэг өдрийн тэмдэглэлд хөтэлдэг гээд тэгээд тэр өдрийн тэмдэглэлд хөтлөх нь бас ингэж өдрийн тэмдэглэлд хөтэлж болох юм байна штэ гээд өдрийн тэмдэглэлд хөтэлж ихэлсэн тэр 7 дугаар ангиас санагдаж байна. Тэгээ өдрийн тэмдэглэлд хөтлөөд ирэхээр нөгөө дотроо нөгөө бодод санаад бухимдаад байгаа юмнуудаа ингээд гаргацдаг байсан юм байл л дээ. Одоо бодоод хахад тэгээ ингээд өдрийн тэмдэглэл дээр тэр өдөр болсон бүх явдлуудаа өөртөө төрсэн сэтгэлдүүдээ хуваалцдаг байсан. Тэгээд одоо бодохоор штэ тий яг тэр өсвөр насн дээр ер нь бол одоо намайг тэгээд юу яа тийм гол доортол гомдоох ч юм уу эсвэл би ингээд ээрүү шүү гацаа шүү гэдэгт имзэглэх тийм хүчтэй үйл явдал ерөөсөө санаанд ордоггүй байхгүй. Ягаад тэгэхээр би их азтай гэх юм уу бага ангиас ахуулаад нэг ангид явцсан учраас манай ангийнх намайг шоолохгүй гэртээ ирэхэд гэрийнх намайг шоолохгүй за тэгээ ерөөдөө 10 жилийн хөгжин гэр сургууль хоёрын хооронд амьдрал өрнөж байгаа шүү дээ тий. Энэ хооронд хинч намайг одоо шоолохгүй гадуурхахгүй дооглохгүй байгаа учраас би тэнд өөрийгөө одоо илэрхийлэх бүрэн өөртөө итгэлтэйгээр өөрийгөө илэрхийлэх бүрэн боломжтой байсан. Тэр бас миний хувьд маш том давуу тал болсон болоо гэж хувьдаа боддیں۔ За тэгэж явж байгаад тэрнээс гадна нэг өөрөө маш олон юм сонирхдаг байсан л да. Ингээл сургуулийнхаа бараг бүх секцэнд яваал тий. Тэгэж бүх секц дууланд явж байгаа 7 дугаар ангиас ахвал бүжгэнд явж эхэлсэн. Одоо энэ оцоо бүжгэлийг яваад байгаа шүү дээ. Бүжгийн спорт гэсэн. Бүжгийн спортоор анх 7 дугаар ангиас хичээлж эхлээд тэгээ бүжгийн спортоор эхний 2 жил бол яг одоо бодохоор хөдөлгөөн хийсэн мэт гэхгүй. Тэгээ 3 дахь жилээс ахвал нэг бүжгээр илэрхийлэл гэдэг юмыг одоо манай уугмаар багш маань зааж эхэлсэн байхгүй. За чи румба бүжгээр ингэж хайрыг илэрхийлнэ те. Басадабл бүжгээр юм хүч чадлыг илэрхийлнэ, бүх тулааныг илэрхийлнэ гэдэг юм уу те. Яг бүжгээр илэрхийлэх юмнуудыг ингээд ойлгуулж ирсэн. За тэгээд эхлэнгүүт чинь тэрийг шууд өөр дөрөө тусгаж аваад одоо өөрөө өөртөө ажиллаж эхэлж гэнэ гэсэн үг шүү дээ тий. Би 2 жилд хөдөлгөөн хийснээрээ өөрийнхөө биеийг одоо удирдах чадамжтай болоод за тэрний дараагаас ахуулаад бүжгээ илэрхийлэх гэдэг ирэнгүүт би өөрийнхөө нэг дотоод хүн рүүгээ сэтгэл рүүгээ ороод эхэлж байгаа байхгүй. Сэтгэл зүй рүүгээ ороод эхэлж байгаа гэсэн үг. Тэгээд ирэнгүүт за би яг ямар үед миний сэтгэл зүй ямар байх үед би ээрч байна вэ гэдгээ хайж эхэлсэн байхгүй юу. Энийгээ би өөр амар тод сандیں۔ Яг за би одоо нэг бүжиг илэрхийлэх үедээ ингэдэг. Тэгэхээр би яг үгээ илэрхийлэх үедээ ямар сэтгэл зүйтэй үедээ ээрээд байнгээ өөрийгөө харсан чинь дийлэнхтэй олон хүний өмнө гарч юм уушихтаа шууд так алга болчдөг. Эсвэл ерөөсөө ингээд яг сэтгэл хөдлөлтөө автах үед буюу айц эсвэл өөртөө итгэлгүй болох үеүүдэд ээрч эхэлсэн одоо эхэлж байгаагаа олж мэдсэн гэсэн үг байхгүй. Тэрнээс биш яг намайг хүлээн зөвшөөрөөд надтай ингээ харилцаж байгаа хин нэгэнтэй одоо face to face яг ийм нэг хүнтэй харилцаж байгаа тохиолдолд бол ээрхгүй за ээрхгүй биш юмаа гэхэд ээрх нь арай бага тийм харилцаа өрнөдсөн байхгүй. Тэгэхээр эндээс юуг харж болох вэ гэхлээр чамайг хүлээн зөвшөөрж байгаа буюу чи өөрөө өөртөө итгэлтэй байх тэр мөчүүдэд чи ээрхгүй байгаа маа гэдгийг би өөртөө олж авсан гэсэн үг. Яг энэтэй санал нийлжээвэл комент хэсэг дээр манайха лайк дараарай бас ганцхан надад ингэ санагдсан юм уу эсвэл та нарт ч гэсэн тийгээ санагдаж зүйл байгаа юу. Яг өөрийгөө өөртөө итгэлтэй тэгээд чамайг хүлээн зөвшөөрж байгаа ингээд чамайг сонсхийг хичээж байгаа хин нэгэнтэй ярилцах үед чи ээрхгүйгээр эсвэл ээрсэн ч гэсэн тэр ээрх талаар бодохгүйгээр чи чөлөөтэй ярьж чадчихна уу? За хэрвээ тэгдэг бол лайк дараарай. За сайн байна уу? Цэрэн модын бүрүүд орж ирлээ. За энэ манай Янчга ганцаараа лайк дараад байгаа. Янчгагаас бусд нь яаж ийн манайхаа хэрвээ тэгдэг бол за Янчга дээр ямарсан тэгдэм байна. За бусд нь яг ямар үед яриад байгаа надтай бас комментээр хуваалцаарай тий. За тэгээд ерөнхийдөө бүжгээр ингээд өөрийнхөө дотоод хүнийг ингээд нээгээд тэрийг ингээд тэр одоо юу гэдэг дотоод хүнтэйгээ танилцаад за тэгээд одоо өөрийгөө судалж штэ тий. Би ямар сэтгэл хөдлөлийн үед ээрч гацаад байна вэ гэдгийг олж тогтоохыг хичээсэн байхгүй юу.
Тэгээд ажиллаад ирсэн яг нөгөө нэг эрхэд байгаа үеуд дээрээ өөрийгөө тайвшруулад ч юм уу өөрийгөө контролдож эхэлсэн бохгүй юу? Тий. Тэгээд ирэнгүүтээ эрх нь багасаад ингээд гэж ярьдаг болсон. Ингээ тагнаагаа ташаад би чи ингээд за тэгэнгүүтээ штэ бас нэг асуудал гарч иж байгаа. Өмнө ээрдэг байх үед хүмүүс нэг шоолдоггүй энэ угаасаа ээрүү юм биш гэж боддог байсан. Мөртлөө яг гэж яриад эхлэнгүүт хүмүүс илүү нэг юм шоолох хандлагатай болж ирсэн. Ингээд зүгээр яриад байгаа юм шиг мөртлөө давхар би чи хоёлаа гэдэг дахаар хүмүүс илүү гайхаж эхэлт юм билээ. Тэгээд яг гоо тэрэн дээр бас илүү ингээ хүмүүс ингээд гайхах реакцууд маш их ажиглагддаг болсон байхгүй. За тэгж явж байгаад би ч нөгөө 11 дугаар ангидаа Сүхбаатар аймаг руу шилжсэн төгсөж илээ. Тэр үед бол миний одоо хамгийн том челленж байсан. Миний хувьд хамгийн том даваа байсан тэр. Ерөнхийдөө өөрийнхөө нөгөө нэг тухта бүс гэж яриад байдсан шүү дээ, тэ. Өөрийнхөө юу дасал болсон хамт олноос намайг ойлгодог хамт олноо солино гэсэн үг шүү дээ. За тэгээд би бүр цоо шинэ газар очиж байгаа байхгүй. За тэгэхэд би 11-р анги гэдэг чинь 7 8 9 10 гээд 4 жил бүжиглсэн. Тэгээд Сүхбаатар руу очсон гэсэн үг байхгүй. Тэгээд нөгөө нэг бүжгээр өөртөө илүү ихтэй болсон. За тэгээд нөгөө нэг дотоод хүнтэйгээ ажилласан хүн чинь тэнд очингууд би тэгтээ анханасаа нэг юу тактик барьсан л да. За очоод би өөрийгөө хүлээн зөвшөөрүүлэхийн тулд би өөрөө л хүмүүстэй эхлээд харилцах хэрэгтэй гэдэг юм. Өөртөө баримтлаад тэгээд нөгөө өөртөө ихтэй зангаа барьж аваад шинэ газар ч гэсэн танилцаа явуулсан. Гэхдээ ерөнхийдөө тэр нөгөө нэг шинэ газар очиж байгаа гэдэг утгаараа ч юм уу яг тийм шоолох яагаад байна гэсэн тэр мэдрэмжүүдийг бол маш ихээр авсан. Гэхдээ тэр бол надад тэгж нэг стресс болж дарамт болж ирээгүй. Учир нь би өмнө гацаа байсан. Тэгээ ээрүү байсан. Тэгээд гэж ярьдаг болсон гэдэг бол миний хувьд бол маш том хоёр давааг даваад гарсан байсан учраас миний хувьд бол нэг асуудал байгаагүй. Гэхдээ л хийвэн байгаагүй. За тэгээд тэнд Сүхбаатар аймагт очиод бүжгэлдэг гээл ерөнхийдөө маш олон найз нөхдөд маш амархан хүмүүстэй танилцаал тэнд өөрийнхөө орон зайг бий болгосон. За тэгээд оюутан болоод ирлээ. Хотод ирлээ. Бас оюутны ангийнхантайгаа танилцлаа. Бас л нөгөө нэг гэж ярьдаг хിവэрэ. За тэгээд гэж ярьдаг хിവэрэ бас л хүмүүс шоолсон хിവэрэ байсан. Тэгээд 2 дугаар курстээ би яаж зүгээр болсон бэ гэхээр гэхдээ би гэж ярьдаг байхдаа би оюутан зөвлөлийн дарга болсон байсан шин. Ягаад тэгэхээр ингэж ярьдаг нь миний хувьд өөрөө ерөөсөө тийм миний хувьд асуудал биш болсон байсан байхгүй. Хүмүүс ингээд хүй чи яаж яриад байгаа юм бэ гэж чи юу бохмогч ажиллаад байгаа юм уу гэл те. Чи юу юм уу? Юу шоколад идээд байгаа юм уу ч гэдэг юм уу те. Тиймэрхүү байдлаар хүмүүс эсвэл хэлэхгүйгээр ингээд сонир мөрө хаадаг ч юм уу. Тиймэрхүү зүйлсийг маш их авч байсан. Гэхдээ тэр нь би өөрийгөө угаасаа тийм гэдгийг хүлээн зөвшөөрсөн байсан учраас надад нэг амар тийм дарамт болдгойсэн. Тэгээд ингээл өөртөө ихтэй явдаг байсан. Тэгээд бас нэг надад амар том түлхэц болсон зүйл нь юу вэ гэхээр би нэг оюутан болж ирээд салса бүжгэлдэг болоод тэгээд салса бүжгийн парти зохион байгуулагдаж эхэлж байхад хөтлөгч хийх боломж гараад тэгээд хөтлөгч хийж эхэлсэн бохгүй юу. За тэгээд яг микрофон бариад тайзан дээр гарахаар би нэг ч гацхгүй, нэг ч ярихгүй, нэг ч гэж ярихгүй зүгээр шууд ярьдаг байсан бохгүй. Амар сонио. Тэгээд микрофоноо тавиа буугаад ирэнгүүт эргээд гэж ярьж эхэлдэг. Тэгэнгүүт энийг одоо бодохоор нөгөө л өөртөө итгэлтэй би бас холбож гаргалгаа гаргаад байгаа. Микрофон бариад тайзнаар гарахаар би өөртөө итгэлтэй байхгүй бол би тэр хүмүүсийг хөдөлгөж удирдах тэр арга хэмжээг ингэж уур амьсгалыг бүрдүүлж чадахгүй учраас би өөртөө 1000% итгэлтэй байх хэрэгтэй болно. Тэгээд өөртөө итгэлтэй байгаад ирэхээр би бүр асуудалгүй болсон байхгүй. Тэгээд тэндээсээ бүр давраад гэдэг таахгүй. Давраад бүр телевизийн хөтлөгч бас 1 жил хийсэн. Эх орон телевизийн эх орны өглөө хөтөлбөрийн хөтлөгчийг хийж 1 жил явсан. Тэгэл одоо ингэ явж ин да. Одоо бол яг цэвэр харилцааны бизнес эрхэлдэг буюу Remax гэдэг нэг үйл хөдлөх хөрөнгө 100-ийн агент хийдэг. Цэвэр хүмүүстэй харилцдаг юм харилцаанд ордог гэсэн үг. Тэгэхээр ер нь бол асуудалгүй болсон байгаа ч тий.
За миний түүх ерөнхийдөө товчхондоо нэг иймэрхүү. За тэгээд яг энэ түүхээсээ яг аль аль үед нь ямар зүйлүүдийг бодож исэн бэ гэдэг талаар бас ярилцаж болж байна. За одоо нэг коммент руу орчих те. Өөрөө дотроо их бодож ярихаар бас гац тийм шиг. Яг тэгдэг те. Яг ингэ бодож жагаад хэлэх гингүүд гацаад байдаг. Зарим хүмүүс бас нэг үсгнүүд дээр бас гацаад идэм билээ. Эхлээд өөрийгөө хүлээн зөвшөөрч ичихгүй нээлттэй ярихаас эхэлнэ гэсэн санааг нь ойлгох хэрэгтэй бүгдээрээ гинэ. Тийм би энийг одоо дэлгэрүүлж ярина. Яг энэ өөрийгөө хүлээн зөвшөөрч ичихгүй нээлттэй ярихаас эхэлнэ. Яг энийг би одоо дэлгэрүүлж ярина. За бусдын хажууд юм уншихдаа яадаг байсан бэ хичээл дээрээ ч юм уу. Тийм 10 жилд байхдаа яг нөгөө нэг түрүүн ярьжсэн шүү дээ. Нөгөө уран зохиолын хичээл дээр яг өөрийнхөө унших юмыг уншихад бол бүр үнэхээр явдгүй байсан бохоо. Үнэхээр бүр ингээд энгийнээсээ илүү их ээрч гацдаг байсан. Яг юм уншихаар. Тэгээ ингээд гүнзгий амьсгаа авч агаад уншихаар гацдаг байсан. Яг ингээд одоо өгүүлбэр эхлэхийн хамгийн ихний одоо үгэн дээр амир одоо юу гэдэг штэ асуудалтай байдаг штэ тий. Яг эхлэх амир хэцүү байдаг штэ тий. Тэнгүүд ингээд гүнзгий амьсгаа авч агаад эхлэхээр зүгээр байдаг байсан. Тий. Тэгээд яг нэг өөртөөгөө ажиллаад түрүүн ярьсан нэг бүжиглж эхлээд өөртөөгөө ажиллаад хаана ирээд байна гэдгээ ингээд олж мэдсэн ч гэсэн гэлээ хамгийн их ярьдаг байсан үе бол ерөөсөө бусдын хажууд юм унших, чанга дугаар юм унших. Тэр бол хамгийн том эрх одоо мүч. Яа. Бодсон чинь бүр алганы хөлс гарчлаа. Хэцүү те. Яг ингээ алганы хөлс гараал, сандраал, хамаг биений хөлс чахраал, хөд хөлс чахраал бас амар шүү. Одоо бодсон чинь бүр айчлаа. Гэхдээ яг ингээд бодонгууд яг тиймэрхүү юмнуу санаанд орд юм аа. Яг тийм айжээсээ мөчүүд. За тэгэнгүүтээ штэ те. Саяны хиний цэцгийн одоо тэр хүндсэн сэдвийг ярий. Өөрийгөө хүлээн зөвшөөрсний дараа хүмүүс чамайг хүлээн зөвшөөрөх болно. Юу вэ хэрэг штэ те? Би яг ийм юм яг олж авч яасан бохгүй юу? Чи өөрийгөө eerүү гацаа гэдгийг хүлээн зөвшөөрөөгүй заяа. За энэ хүмүүс намайг eerүү гэдгийг мэдчихвүү дээ. 1 2 энэ хүмүүс намайг eerүү болохоор шоолох үедээ энэ хүн намайг eerчвэл одоо юу гэдэг надтай харьцаа болчих болов ч гэдэг юм уу тий. Тэгээд нэг тийм өрөвдсөн харцаар харуулах бас тэр мэдрэмж жоохон ингээд үгээр хэлэхгүй ч гэсэн гэлээ чи eerүү юм уу гэж асуухгүй ч гэсэн мөртлөө ингээд яг eerээд эхлэнгүүт энэ гэсэн нэг яг тэр харцваас амар хэцүү тий. Яг ингээд амар ингээд дараад байдаг те. Тэр. За тэгээд энэ бүх мэдрэмжүүдийг хамгаалах нэг бамбай байгаа гэж би ойлгоод байгаа. Тэр нь болохоор зэрэг чи өөрийгөө хүлээн зөвшөөрөх юм шиг надад санагдсан байхгүй юу? Энэ болохоор би нөгөө түрүү хэлсэн шүү дээ. 10 жилдээ өөр сургууль руу шилжихэд тэгээ оюутан болоод ирэхэд тэгээд нөгөө нэг саалсаа бүжгийн хөтлөгч хийхэд за яг энэ зүйлсийг би амар сайн давж гарсан бас нэг шалтгаан нь ердөө энэ. Тэр юу вэ гэхээр чи өөрийгөө eerүү гэдгийг хүлээн зөвшөөр. Тийм би eerүү. Би eerүү. Тэгээд одоо асуудал байна уу те? Би ингээд одоо чамтай харилцмаар байна. Тэгтээ би eerүү. Чи намайг eerүү хүлээн зөвшөөрж гин үү? Хүлээн зөвшөөрж байвал окей харьцъя. Хүлээн зөвшөөрөхгүйсэн чи намайг хүлээн зөвшөөрч яагаад тэгэхээр надад чамд хэлэх гоё санаа байна. Ч гэдэм үү те. Яг тэр өнцгтэр өөрийгөө ингээд тохируулах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгэх юм бол чиний эерэг чинь багасна. Эерэг чинь багасгүй ч гэсэн гэлээ чи ээрээ чамаагүй өөртөө ихтэй ярина гэсэн үг байхгүй юу? Одоо ингээ гудамжинд явж байгаа нэг нохоо дайрангу тэр нохоос айхгүй тэр нохоог ингээд өөртөө ихтэй загнахаар тэр нохоо яваад гэдэг үстэй тий. Одоо харилцаж байгаа хүний нохоо гэж бодож чаашаа. Тэгтээ чи өөрийгөө хүлээн зөвшөөрөөд ингээ өөрийгөө хүчтэй гэдгийг мэдэрчих юм бол чи тэр хүнтэй амар гой харилцаа үүсгэж болж байгаа байхгүй өөртөө ихтэй гэсэн үг.
Тэгэхгүй за намайг шоолчих үедээ гээл ингээл за энэ намайг ээрүү гэдгийг мэдэхгүй тэгтээ намайг ээрүү гэдгийг мэдчихвэл шоолчих үедээ гээ бодчихвол тэгэл тэр харилцаа бол бүр фейл болж байгаа байхгүй тий. Өөртөө ихтэй. Тэгтээ зөвхөн өөртөө ихтэйгээ хэлчихээр жоохон хүчгүүдэд байгаа байхгүй бидний хувьд тий одоо нэг ээрүү одоо ээрч гацдаг хүмүүсийн хувьд өөртөө ихтэй бай гэдэг үг бол амар тийм жоохон хүчгүй санагдаад байдیں۔ Тэрний орон зүгээр өөрийгөө хүлээн зөвшөөрчих. Тийм би ээрүү би гацаа. Окей. Гэхдээ энэ жоохон хэцүү л дээ. Тийм амар биш шууд хүлээн зөвшөөрөхөд амар хэцүү. Гэхдээ энийг 2 3 удаа туршаад үзээрэй. Яг ингээ би бол ээрүү тэгээд окей хоёлаа харьцаа өгч байгаа гэж ярьж байгаа. Гэхдээ ээрэл гэдэг яг яахаар бүрэн төгс идэгдэг юм бол им интернет байдаггүй юм шиг санагдсан толгойн гаралтай ч юм уу сэтгэл зүй ч юм уу болно штэ. Болно штэ арай. Тиймэрхүү юмнаас гаралтай байх гинэ. За энийг ярий. Яг энэ шүү хүлээн зөвшөөрөөд л өөртөө ихтэй ирэх багс шүү. Тэгвэл чи яг өөрөө туршиж үзсэн бах те. Яг хэрвээ туршиж үзсэн бол бас хуваалцаарай. Би бол зүгээр өөрийнхөө амьдралын туршлагаас л би ингэсэн байх та эсвэл ингэсэн байна да гэж одоо бодсон зүйлсүүд шүү. За саяных бол хоол унд муугаас болж ядраанаас болж гацж. Ер нь бол миний яг гацах, эрэх болоод гэж ярих одоо ч заримдаа тэгдэг. Гэхдээ одоо карантин үеэр сайхан амарж байгаа учраас бүр ортос байхгүй болсон байгаа. Заримдаа үнэхээр ядраад ирэнгүүт ээрч хилдэг тодорхой хэмжээгээр. Энэ одоо хоол унд муу яг зөв нэг эрдэс юу гэл байна л да тий. Гэхдээ хамгийн гол нь нэг сэтгэл зүй амар чухал. Ерөөсөө тэр л надад амар чухал санагдсан. Янчгагийн хувьд ерөнхийдөө бүрэн идэх тал дээр би одоо бүрэн идэгцэн байгаа байхгүй юу? Би одоо ингээд зүг зүгээр ярьж байгаа үстэй тий. Бүрэн идэх боломжтой гэдгийг бол би өөрийнхөө биеэр ингээд баталж харуулж байгаа байхгүй юу? Тийм учраас би өнөөдөр лайв хийж байгаа байхгүй юу? Бүрэн идэх бүрэн боломж байгаа. Гэхдээ би одоо амьдралдаа ээрүүгээ зүгээр болгоно гэж нэг ч удаа юм ууж үзээгүй. Би ээрүүгээ зүгээр болгоно гэж нэг ч удаа хоолоо юу гэдэг нэг аяга идэх гэсэн бол 2 аяга идэж үзээгүй. Ээрүүгээ зүгээр болгоно гэж витамин одоо өөр янз бүрийн юм хэрглэж үзээгүй. Ээрүүгээ зүгээр болгоно гэж би гандаа ороогүй. Ээрүүгээ зүгээр болгоно гэж би бөөдөр очоогүй. Шүү. Тий. Ээрүүгээ зүгээр болгоно гэж ер нь бол Есүсийн сүмд явж исэн. Тэгтээ би яг үнэндээ Есүс намайг идгээгээгүй. Би өөрийгөө идгээсэн гэж боддог. Өөрийгөө гэж хэлчихэ те. Гэхдээ би өөрийгөө гэж яагаад миний эргэн тойронд байгаа бүх зүйлс одоо надад нөлөөлсөн байдаг байхгүй юу? Намайг шоолж байгаа тэр шоолж байгаа хүмүүс ч нөлөөлсөн байгаа. Намайг шоолохгүй ч гэсэн тэр харж байгаа тэр харснууд нөлөөлсөн байгаа. Хамгийн гол нь намайг хүлээн зөвшөөрч сонсхийг хичээж байгаа гэр бүлийнхэн за тэгээ хамт олон бүр амар нөлөөлсөн. Ерөөсөө тэр бол бүр супер имчилгээ шүү. Энэ Янчга чи хурдан ингээд ээрхэ болохыг хүсчээвэл эргэн тойрныхоо хүмүүстэйгээ одоо юу гэдэг чамайг хүлээн зөвшөөрдөг тэр хүмүүстэй ингээд сайн ярилцах хэрэгтэй. Би өөрөө амар жалчаа хүүхэд байсан байгаа байхгүй юу? Одоо би юу саяхан хүүхэдтэй болсон л да манай хүүхдийн хажууд байна. Гэхдээ харуулахгүй гэдэгхгүй. Жалчаа байна гэдэг бол бидний хувьд бол зүгээр цэвэр бэлтгэл гэж би ерөөдөө хэлмээр байгаа. За нэг 2 коммент уншчихъя. Юу нөө? Өөртөө итгэлтэй байвал болох юм шиг санагдсан. Өнөөдөр яг үнэ. Тийм, бүрд орж байгаа. Ерөөсөө л өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. За юу түрүүнийхээ яриаар оръё. Жалчаа байх хэрэгтэй манайхаа. Бид нэр байна шүү дээ. Ярихгүй байгаагаасаа болоод энд одоо нэг ээлж гасч гинэ гэдэг чинь би яг анагаахын биш болохоор мэдэхгүй байна. Гэхдээ энэ дотор нэг хилний булчин одоо бидний яриаг ингээд одоо ажилуулдаг нэг булчин л ажиллаж байгаа шүү дээ. Ямар нэгэн байдлаар нэг булчин л байгаа. Тэр булчин дээр очиод нэг ийм асуудал үүсээд байгаа гэсэн үг шүү дээ, тий. Тэгэнгүүт би одоо яг зүгээр бүжгийн багшийн хувьд ярихад хүний биений аль нэг хэсгийг хөдөлгөөл ахаар тэр хэсэг хөдөлдөг болдог байхгүй юу? Аль нэг хэсгийн булчин ингээ ажилуулаад ахаар тэр булчин ажилдаг болдог, хүчтэй болдог байхгүй юу? Тэгэхээр энэ дээр үндэслээд би юу ярих гэдэг юм бэхээр та яриалах хэрэгтэй. Ээрүүч байсан хамаагүй, гацаач байсан хамаагүй яриалах хэрэгтэй.
Яриалээ. Чи 10 өдөр яриал ах юм бол 11-ээс нь ахуулаад чиний эрх тодорхой хуваар багасч чинь. Энийг би хамлая. Зүгээр яриалээ. Мэдээж өөрийнхөө одоо чамайг сонсохыг хүссэн хүмүүстэй ярих хэрэгтэй шүү дээ, тэ. Тэгэхгүй юу гэдэг чамайг сонсохыг хүсээгүй хүмүүстэй чи ярих юм бол өөрөө сэтгэл зүйн хувьд амар том шархаав нь, тэ. Утсаар ярихдаа гацчихсан үнэ. Би нөгөө нэг яг намайг eerүү гацаа байх үед утас байгаагүй. Тэр үед утас байгаагүй. Яг нөгөө нэг гэж ярьдаг болцсон үед утас байсан. Тэгээд уцаар ярихдаа бас ингээд битгүй би яг амар ярьжсэн нь санахгүй байна. Яг тэгэхээр би ч өөрийгөө хүлээн зөвшөөрсөн байсан байхгүй тэр үедээ. Яг тэгэхээр над руу одоо тэр үед би чинь жоох хүүхэд байсан гэхээр над руу заалгаж байгаа манай гэр бүлийнхэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр манай гэр бүлийнхэн ингээд над руу заалгаа уцаар ярихаар би нэгдүгээр би өөрийгөө хүлээн зөвшөөрсөн, хоёрдугаар манай гэр бүлийнх намайг угаасаа ойлгоно. Eerүү гацаа гэдэг хүлээн зөвшөөрдөг хүмүүс байгаа учраас намайг сонсхийг хичээгээд хүлээн гэсэн үг. Тийгэж ярьдаг байсан болохоор яг миний одоо сэтгэлд хоногшсон бүр ингээд хизээч мартахааргүй тийм уцаар ярихдаа ярьжсэн үе санагдахгүй байна. За. Бодол үнэхээр хүчтэй санагдсан шүү. Би 10 жилийн сурагч. Тэгээд англи хэлдээ дуртай бас чаддаг болохоор ангийнхныхаа өмнө гараад eerхээ мэддэгч гэсэн гарчдаг. Тэгэхээр баг ярьдаг өөрийгөө чадна гэж бодсон болохоор яг үнэн шүү. Ариун буяа. Ариун буяа одоо хэддүгээр анги вэ? Яг наадах чинь бохгүй юу? Ерөөсөө өөртөө итгэлтэйгээр гарах хэрэгтэй гэсэн үг. Тэгээд хүн чинь хэрэг та нар анзаарах юм бол та нар хэрүүл хийхдээ eerхгүй дээ. Хэрэг анзаарах юм бол яагаад тэгэхээр чи хэрүүл хийхдээ тухайн хэрүүл хийж байгаа хүнээ ялахын тулд хэрэлдэж байгаа байхгүй юу те? Чи өөрийнхөө байр суурийг ингээд авч үлдэхийн тулд ч юм уу эсвэл өөрийнхөө байр суурийг тэр хүнд хүлээн зөвшөөрүүлэхийн тулд хэрэлдэж байгаа штэ. Тийм учраас чи өөртөө хэдэн хувь итгэлтэй байх вэ те? Тийм учраас чи eerхгүй байгаа байхгүй юу? Үзээрэй заяа. Тийм тэгээд яг уу маш олон аргууд байдаг юм байлээ л дээ. Хүмүүс дурч үзсэн. Гэтэ би бол нэг амар дурч үзэж байгаагүй. Чангаар ингээд юмыг унших ч гэдэг юм уу те. Би яг зөвхөн сүүл телевизэд орсноос хойш нэг хэдийн юм сурч авсан. Тэрийгээ та нартаа суулцсан. Тэнд юу вэ гэхээр нэгдүгээр гэх юм бол нэг түрүү ярьсан энэ аман дотор ямар нэгэн байдлаар бидний нүүрний болоод энэ амны угийн булчингууд ажиллаж бидний хилийг хөдөлгөөд eerүү одоо eerч гацах тэр моментуудыг бий болгоод байгаа ш. 2 3 булчин ажиллахгүй байгаа. Тэгэхээр магадгүй суйс сурдаг найз байдаг бол магадгүй телевизэд ажилладаг найз байдаг бол энэ дасгалуудыг чамд зааж өгөх боломжтой хин нэгэн байдаг бол эсвэл Google YouTube гэж мундаг багш нар байна штэ тий. Тийшээ ороод үзээрэй юм. Амнуудыг халаадаг тийм дасгалууд байгаа. Би бол ингэдэг байсан. Ингээд хилээрээ ингээд тэгээ ингэж тойруулаа тэгээ ингэж нэг юм булчингаа сунгадаг хил мэлээ гаргаад ингэж ингээ сунгаж агаад тэгэж ерөнхийдөө нөгөө телевизэд ордог гэсэн баггүй телевиз нэвтрүүлэгт бас нэг арга юу вэ гэхээр түргийн хиллэг унш гэдэг дээ шүү дээ тий. Би түргийн хиллэг биш Rocked Band дуунуудыг үгнүүдийн маш ийм гүйцэтгэлтэйгээр нэг 2 дуу үгэлчээд эфир рүү ороход ямар ч асуудалгүй байдаг гэсэн. Телевизийн зарим нэгэн юун дээр ингээд eerэн штэ. Гэд ингээд нөө eerээд үг гарахгүй тохиолдол байдаг байхгүй. Тэгэхээр яг одоо Rocked Band 2 бүтэн дууг ингээд яг бүтэн үгээр нь үгэлчээд ороход яг гой халаалт болдог гэсэн. Тэр одоо юу түргийн хэллэгтэй ойролцоо юм уу те? Нэр Rocked Band шинэ гой дуу гарсан байна штэ хязгааргүй гэд. За тэгэхээр жишээлх юм бол ингэдэг байсан одоо ингийн байх над дутаг учир үе мэд санагдан энэ төр гэдэг та ингээд амныхаа хайрцгийг ажиллуулад ингээд үгнүүдээ тод хилээд гийгүүлэгчүүдийг ингээд тод хилээд явчихаар их гой дасгал болдог байсан шүү надаа. Энийг бас туршаад үзээрэй те. Нэг зүйл үнэхээр их санаа зовдөг. Би одоо 9 дугаар анги юм л да. Тэгээд eerл гэдэг бол үнэхээр хэцүү. Миний хувьд амьдралын бүр хамгийн том ялагдал гэж боддог. Би өөрөө илтгэл тавих олны өмнө ярих их дуртай л да. Тэгээд хэдий дуртай ч гэсэн үнэхээр ярьж чаддаг. За тэр илтгэл идрийг хаялаа гэж бодоход оюутан болохоро яах бол гэж үнэхээр боддог. Та
та оюутан байхдаа яаж өөрийгөө яалсан бэ? Би бол одоогоор бултаж мултаал хийхээ гинэ. За Янчка би бүр яг наадхан ч тохирсон кейс ярьж өгье заяа. Надад 6 дахь ингээд тохиолдсон юм. Би түрүү ярьжсэн шүү дээ. Уран зохиолын хичээл дээр юм бичих дуртай. Тэрийг өөрөө уншиж чаддгүй, хажуулагаар бүгд уншуулдаг гэл те. Тэгээ явж исэн чинь тухайн үед электрон жаал гэдэг нэг хочтой залуу байсан. 12 настайдаа их сургуулаа төгсөөд 16 настайдаа их сургууль байгуулсан. Тэгээд амар мундаг гэ. Тэгээд өөрийн гэснээр илтгэлийн юутай лектор түүгээд байдсан шүү дээ те. Тэгээд би ч өөрөө юу л да дархных тэгтээ 10 жилээс Ухаатар төгссөн дархан тооход иржсэн бохоггүй. Тэгээ багаараа ирээд илтгэлийн уралдаан зарлаад тэгээд тэр уралдаанд манай нанаас намайг хамт орыг санал тавиад би тойд бэлдээд тэгсэн чинь яг өмнөх өдөр нэг прогон гэж болдсон шүү дээ те. Тайзан дээр гараа эндэр дээр гараа юм ярих гэсэн чи би бүр ингээд таг заяа. Юу ч ярьж чадахгүй заяа. Тэгээ би яг одоо чиний авсан мэдрэмжийг авсан бохгүй шүү шантарсан бохгүй. За боли би юу хаахгүй маань гингүүтээ хоёр найз давдлаа ярьсан бохгүй. За окей та хоёр орцгоо. Ингээд найз маргааш хөдөө явах болчлоо гэж худлаа яриад. Тэнгүүтээ маргааш нь би ингээд хар сарвчтай малгай өмсөд мангар олон хүүхдүүдийн хамгийн хойно зогсож байгаад ингээд сарвчаа ингээд даар зогсож байгаад бүх илтгэлийн сонссон. Гэхдээ тэр илтгэлүүд донд миний энэ дотор бодож исэн шиг бодож байгаа зүйлийг давж гарах тийм илтгэл байхгүй юм шиг надад санагдсан бохгүй. Гэхдээ би өөрийгөө илэрхийлж чадаагүй бохгүй. Тэнгүүд би өөрийгөө илэрхийлмээр байдаг. Гэхдээ би яриад байдаг. Оо маа би бүр тэнд бүр жинхэнэ бүр дэлбэрсэн бохгүй. Тэгээд яасан бэхээр тухайн үед манай гэр бүлийнхэн бүгдээрээ Есүсийн сүмд явдаг гэсэн бохгүй. Би нөгөө Есүс яагаад итгэдэг байсан гэсэн үг. Тэгээ манай сургуулийн хойдолд тийм амар том уул байдаг гэсэн. Тэгээ тэр уулан дээгүүр би баг 4 цаг алхсан заяа. Би өөртөө ярилцаад яагаад намайг ийм болгож байгаа юм бэ? Тэр үед би нэг одоо Есүст явдаг гэсэн учраас тэгээ ертөнцийн эзэн минь те. Одоо яагаад намайг ийм болгож байгаа юм бэ? Яагаад намайг ингэж галцаа болгож байгаа юм бэ? Миний дотор ингэж зөндөө юм байна шүү дээ. Би илэрхийлмээр шүү дээ. Яагаад намайг ингэж шийтгээд байгаа юм бэ? Би юу буруу хийсэн юм бэ? Тэ би ингэж яагаад ийм байх ёстой юм? Тэгээд би тэндээс нэг хариултыг олж авсан байхгүй өөртөө. 6 дугаар ангийн хүүхэд шүү. 6 дугаар ангийн хүүхэд бодсон. Би одоо бодсон юм биш. Энэ бүр маш олон жилийн өмнө юм ярьж байгаа. Тэгэж би хариулт олж авсан нь юу вэ гэхээр за гүн бадрахаа чи бол бүр шимаа. Чамайг зүгээр л одоо ингэ дарж байгаа. Ингэж дарж байгаа чамайг нэг өдөр тавинаа. Тэр үед чи маш өндөрт үсэрнэ. Маш өндөрт гарч чаднаа. Гэж тухайн үедээ ертөнцийн эзэн хэлж байгаа юм шиг мөртлөө би зүгээр өөртөө тэрийг олж авч чадсан байхгүй. Чи бол зүгээр л бүрш. Тэ? Одоо бодохоор 6 дугаар ангийн хүүхдийн юм бодож ийн гэхээр биднэрт нэг давуу тал байгаа шүү. За би нэг яг энэ яриагаа дуусчаад яриа за. Тэгэхээр би бол өөрийгөө ингэж давж гарсан. Тэр хариултыг олж аваад би өөртөө улам ихтэй болсон байхгүй. Улам хүчтэй болсон байхгүй. Яагаад тэгэхээр би хизээ нэгэн цагт олонний өмнө гараад асуудалгүй юм ярьдаг болох тэр үед би ингэж сайн байхын тулд би одоо хичих хэрэгтэй байна. Энэ дээр нэмэх нь би ярьсаар л байсан шүү. Янчка. Энэ дээр нэмэх нь би ярьсаар л байсан. Би чалчсаар л байсан шүү. Би маш чалчаа хөвгд байсан. Одоо ч гэсэн чалчаа. Одоо ч гэсэн би та нарт ингээд сонжруулаа яриад байгаа зү. Энэ бол миний сул тал юм шиг мөртлөө яг энэ ээрүүгийн хувьд бол миний амар том даваа тал гэж боддог байхгүй. Ярьдаг, яриалэдэг. Энэ бол маш том дасгал гэж ойлгоод байгаа. Би яг сэтгэл зүгээ тэгэж авч гарч яасан шүү Янчка. Тэгээд тэр бүш одоо магадгүй тавигдсан үгүй би мэдгүй байл та. Гэхдээ л би гацгаа болсон гэдэг бол энэ миний хувьд бол үнэхээр том амжилт. Оюутан байхад олон хүүхдүүд донд орж ирээд дахиад нөгөө нэг гэж ярьдаггүйс учраас чи богч ажиллаад байгаа юм уу, шоколад идээд байгаа юм уу, яаж яриад байгаа юм бэ гэдэг юм уу зөндөө гардаг гэсэн. Гэхдээ би eerүү гацаа байсан учраас тэр бол миний хувьд бол асуудал байгаагүй. За одоо өөртөө ихтэй хичээлийн асуудлуудаа даван гарнаа. За тэгээрээ. За одоо би хоёр зүйлийг яриад тэгээ ерөнхийдөө лайва баг өндөрлөх тийш хандъя гэж бодож байна манайхан. Тэгээд асуултууд байвал гоё хариулъя те. За хоёр зүйл нэг нь юу вэ гэхээр штэ те. Бид нэр eerүү байгаа штэ. Eerүү гацаа учраас бид нэр энгийн хүнтэй харьцуулахад өөрийгөө илэрхийлэх тэр боломж бид нэр тодорхой хэмжээгээр бага байгааз. Тэнгүүд энгийн хүмүүс ингээд боцсон юмаа шууд хин нэгэндээ шууд чөлөөдөө илэрхийлж чадчихагаас. Тэнгүүд тийш бид нар энд
өөрийгөө илэрхийлэхийн тулд за би ээрүүдээ. За тэгэхээр би одоо яаж ярих хэвээр вэ гэдэг юм уу? Бид нар ингээд дотоод хүн рүүгээ илүү сайн ажиллаж байгааз энэ бидний даваа тал шүү. Манайхаа. Энэ бидний даваа тал шүү. Юу вэ хэрэг штэ те. Одоо ингээд бодохоор би 10 жилд байхдаа үеийнхнаасаа илүү тийм гүнзгий боддог байсан байгаа байхгүй юу? Бид нар юмыг ингээд зүгээр энгийн одоо хил амны бэрхшээлгүй хүмүүсээс илүү юмыг ингээд боддог болдог шүү. Дотоод хүнтэйгээ илүү ажилтдаг болдог шүү. Тэгэхээр энийг өшөө илүү ингээд билүүдээд юу гэдэг зүлгээд өнгө оруулаараа одоо илүү тэр чадвараа хөгжүүлээрэ гэж би та нарт зөвлөмөр байна. Та нар одоо магадгүй өөрсдийгөө мэдэхгүй байж магадгүй. Гэхдээ та нар одоо яг өөрийгөө ингээд бодоод үзээрэй өнгөрсөн бүх амьдралуудаа. Eerдэг болохоор би өөрөө өөртөөгөө яаж ярих вүлээ гэж боддог тий. Тэгэхээр чи доторх хүнтэйгээ амар сайн ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо доторх хүнтэйгээ ажиллах тэр чадвараа бүр илүү сайжруулаарай. За би энэ дээр зүгээр нэг жижигхэн жишээ аваа ярихад байна шүү дээ. Та нар Наруто гэдэг хүүхэлтэйг мэдэн шүү дээ. Нарутогийн дотор Куби гэдэг үнэг байдаг тийм үү? Би Нарутогийн бүх ангийг үзэж дуусгаад Нарутог үнэхээр вау гэд тэндээс авсан миний ганц ойлгосон юм байна шүү дээ. Хүн болгоны дотор тийм одоо аратан байгаа заяа. Чи тэр аратангаа танилцаад өөрийнхөө найз болгож аваад хүчээ нэгтгээд энэ ертөнцийг аврах уу? Эсвэл нөгөө аратандаа өдөрдүүлээд аратандаа дийлдээд тэр аратныхаа боол болох уу гэдгийг бол чиний сонголт байхгүй юу? Наруто бол өөрийнхөө доторх Кубиг найз болоод хүчээ нэгтгээд тэр хоёр ертөнцийг аварж байгаа штэ. Хүн болгоны дотор тэр амьтан байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр амьтантайгаа найзл гэж би зөвлөмөр байгаа байхгүй юу? Тэр амьтантайгаа найзлаад хамт гоё ингээд хүчтэй болоорой гэж зөвлөмөр байгаа. Би ч ойлгомжгүй ярьсан уу? Одоо Наруто үзээгүй хүмүүс бол ойлгохгүй байж магадгүй. Гэхдээ зүгээр хэлэх гээд байгаа гол санаа нь ээрүүч гэсэн чамд нэг давуу тал байгаа. Тэр нь чи өөрөө өөртөөгөө дотоод хүнтэйгээ харилцаа тэр харилцаагаа илүү сайн хөгжүүлээрэй л гэж байгаа. Хоёр дахь зүйл нь юу вэ гэхээр бүх зүйлд ямар нэгэн байдлаар гаргалгаа боломж байдаг шүү гэж хэлмээр байгаа. Чи өнөөдөр ээрүү байж болно. Гэхдээ чи өнөөдрийн ээрүү гэдгээ засч гарахын тулд ямар арга олох вэ гэдэг дээр тийм нэг гаргалгаа байгаа шүү. Битээ шууд өөрийгөө ингээд ээрүү гэдгээрээ хүлээн зөвшөөрөөд би ярихгүй гэд ингээд шууд юу гэдэг муу талаараа хүлээн зөвшөөрч болохгүй шүү. Өөрийгөө хүлээн зөвшөөр гэхдээ би энийг яаж даван туулж гарах вэ гэдэг дээрээ илүү сайн ажиллараа бүх зүйл гаргалгаа байгаа шүү. Бүх зүйл боломж байгаа шүү манайхаа. За окей. Ингээд асуултанд хариулаад лайв ерөнхийдөө өндөрлөлтөд хандъя да. Яах их бол гэж бодоод явцдаг штэ. Харин тэгдэг. Тэр чадвараа өшөөлөө хөгжүүлээрэ продукт байгаа. Айгүй хурдан сэтгэдэг юм шиг санагддаг. Яг хурдан удаан сэтгэх гэдэг дээр бол би хэлж мэдэхгүй байна. Гэхдээ зүгээр ямар ч хэлсэн илүү бодож байгаа гэдгээ илүү их мэдэрдэг баг. Тэ? Зүгээр миний хүү ярьж лээ. Миний хүү одоо бас амар жалчаа. Тий. Дөрвөн сартаа мөртлөө жалчаа л үгүй нэг хөөхт. За. Сэтгэл зүйтэй холбоотой гэдэг нь үнэн. Ярианы айцаа даван туулж чадахгүй хүмүүст сайхан зөвлөгөө өгч байгаад баярлаа гинэ. Оо ямар гоё юм. Баярлаа. Эрдэг үгээ guys gas өөр үгээр яг үн тэгдэг те. Өөр үгээр орлуулж болдог те. Орлуулалт хийж ярил зүгээр юм шиг байлаа шүү гинэ. Тийм ер нь бол одоо хүн хүнд өөр өөр гэсэн аргууд байгаа хэл та. Би бол нөгөө юу гэдэг үгээр ихэнхдээ орлуулдаг. Би ч гэсэн бас орлуулдаг байсан. Нөгөө gas сул өгнүүдээр те. Гэхдээ энэ бол зүгээр нэг яг тэр яриагаа үргэлжлүүлэх арга штэ те. Тэгэл энийг ингээл ашиглаад хөгжиж явж байгаа. Гэхдээ энийг хэрэглэхгүй болох талаар бас хичээгээрэй те. За окей тэгээд лайва ерөөхдөө энэ хүрээд өндөрлөе гэж бодож байна. Манайхаа надтай хамт байсан хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд та бүхэндээ ингээд
өөрийнхөө мэддэг зүйлүүдэд чадах чинээгээр хуваалцахыг одоо хуваалцахад хизээд одоо нээлттэй байх болноо. Тэгээ манайхан бүгдээрээ амар гоё өөртөө итгэлтэй байгаараа, дахиад хэлээ өөртөө итгэлтэй байгаараа. Тэгээд ерөөсөө сэтгэлээр уунж болохгүй, ээрүү гацаа гэдэгтээ гутарч болохгүй, хин нэгнээс ичиж болохгүй. Энэ бол ичих зүйл биш. Энэ бол чи хүн байхаа болж ийн гэсэн үг биш. Энэ бол чамайг хин нэгнээс өөр болгож байгаа зүйл биш. Энэ зүгээр л нэг юм жижигхэн юм хэл ярианы асуудал болохоос биш. Чи өнөөдөр гажиг биш. Ер нь жоохон тийм хатуухан хэлэхэд энэ бол бидний гажиг биш аахгүй юу? Энэ зүгээр нэг жижигхэн асуудал байгаа аахгүй юу? Энэ асуудлыг шоолоод энэ одоо асуудал дээр чинь үндэслээд чамаа хин нэгэн шоолж ивэл чи тэр хүнийг зүгээр орхиод яв заяа. Эсвэл чиний ойр дотны хин нэгэн байвал чи намайг ийм байдлаар хүлээж авч чадахгүй бол уучлаарай аахгүй юу? Ер нь бол тэгээд зүгээр цаашаа яв залуу минь. Ахын дүү, ахаа ихчээ өгсчүүлээ. Найзуудаа зүгээр цаашаа яв, амьдрал баялаг шүү. Чамайг шоолж байгаа наад нэг 2 3 хүмүүсээр чинь чи юу тогтохгүй. Чи бол дэлхийн хүн шүү. Дэлхий чамд нээлттэй байгаа. Чамайг хүлээн зөвшөөрөх бүр хангалттай хэдэн мянган хүн байгаа. Тэгэхээр энэ дээрээ ингэж гутарч ерөөсөө болохгүй. Жишээлх юм бол би гэж ярьдаг байхдаа английн сургалтанд явдаг байхад манай тэр английн багш Нүбэд ажилладаг байсан. Африкт очоод нэг юм тагнаагаа тарч ярьдаг омогтой газар очсон юм байна л да. Тэгээ надад хэлсэн байхгүй. Гүн бадрахаа чи тэр газар очих юм бол чи тэнд маш их хүндлэгдэнэ гэсэн байхгүй надад. Яагаад тэгэхээр тэр омгийнхан бүгдээрээ тагнаагаа тарч ярьдаг. Чи тагнаагаа тарч ярьдаг учраас чамайг тэнд очоод тэднэртэй яг энүүгээрээ чи би одоо хоёлаа гэж ярих юм бол тэр хүмүүс чамайг хүндэлнэ гэсэн байхгүй. Юу гэсэн үг вэ те? Дэлхийн нөгөө өнцөгт яг ингээд чиний наад бэрхшээл зовлон болгоод байгаа наад бусдаас өөрийгөө ингээд дутуу гэж мэдрээд байгаа тэр чиний асуудал чинь тэр өөр нэг газар чиний бүр давуутаал болоод чамайг тэр хүмүүс хүндэлнэ гэж боддоо. Тэгэхээр би чи гэж ярьдаг ч юм уу эсвэл би чи come on энэ бол асуудал биш шүү манайхаа. Чи идэгэрн, чи эрхэ болно, чи гацгаа болно. Учир нь би чадсан, би адилхан хүн, чи адилхан хүн. Тэгэхээр бүгдэнд нь боломж байгаа шүү манайхаа. Өөртөө итгэлтэй байгаараа, өөрийгөө хүлээн зөвшөөрөөрэй. Тэгээд чалж ярих хинч болиулж чадахгүй. Яриалаа. Болохгүй над руу залгаа яриараа. Би чамтай ярьж чадна гэдэг. Одоо гэр бүлтэй хүүхдтэй болсон учраас тийм чөлөөтэй за бас хомос байгаа. За тэгээд натаа хамтаас маш их баярлалаа. Бүгдэнд нь амжилт хүсье. Хүчтэй байгаарай. За, маш их баярлалаа. Маш их баярлалаа. Хамт байс идэвхтэй оролцсон Пүрвд Орждоо, Янчкада, Ишкада, Аножинда бүгдэнд нь маш их баярлалаа. Магадгүй дараа нэг өдрийн лайваар эргээд уулзъя. Бай бай. Сайхан амарцгаарай.